Монголын нууц төвчөө 1-р бүлэг Тэмүүжний уг гарал ба бага насны үе. Чингис хааны язгуур дээд тэнгэрээс заяат төрсөн бүртчүн гэргий гоо марлын хамт тэнгис далайг гитэлж ирээд онон мөрний их бурхан халдан ууланд нутаглаж Бат цагаан гэдэг нэгэн хөвүүнийг төрүүлжээ. Бат цагааны хөвүүн Тамаач, Тамаачийн хөвүүн Хоричаар мэргэн, Хоричаар мэргэний хөвүүн Уужин бурал, Уужин бурлын хөвүүн Салхачуу, Салхачуугийн хөвүүн Ихнүдэн, Ихнүдний хөвүүн Шинсоочи, Шинсоочийн хөвүүн Харчуу, Харчуугийн хөвүүн Боржигдай мэргэн бүлгээ. Боржигдай мэргэний гэргийн Монголжин гоо, түүнээс төрсөн хөвүүн Торголжин баян, Торголжин баян Боргочингоо гэргийтэй. Боролдой Саюулби гэдэг залуу зарцтай, дайр бор 2 хүлэг морьтой бүлгээ. Торголжин баяны хөвүүн Дуваас охор Добуу мэргэн 2 бүлгээ. Дуваас охор Магна дундаа ганц нүдтэй 3 нүүдлийн газар харах бүлгээ. Нэгэн өдөр Дуваас охор Добуу мэргэн дүүтэйгээ бурхан халдун уулан дээр гарав. Дуваас охор бурхан халдун дээрээс харвал түнхлэг горхин руу нэгэн бүлэг иргэн нүүж айсвэ. Дуваас охор өгүүлрэн. Тэр нүүдэл иргэний дотор тэрэгний мухалгийн өмнө нэг сайхан охин сууж явна. Хүний гэргий болоогүй бол Добуу мэргэн дүү чамд гуйж гэргий болгоё гэд түүнийг үзүүлэхээр Добуу мэргэн дүүгээ илгээв. Добуу мэргэн тэр нүүдэлд хүрч охиныг үзвэл үнэхээр алдартай гоо сайхан охин бөгөөд хүний гэргий болоогүй ажээ. Нэр Алунгаа гин. Энэ охин 20 төмдийн ноён Хорилордой мэргэний гэргий Баргуужингоогоос 20 төмдийн нутаг Ариг ус гэдэг газар төржээ. Тэрний их Баргуужингоо бол хол газрын Баргуучин төхмийн эзэн Баргуудай мэргэний охин бүлгээ. Тэр бүлэг иргэн бол Хорилордой мэргэнийх ажээ. Хорилордой мэргэн 20 төмдийн газарт булга хэрэм зэрэг ангөрөөс агнахаа хориглон булаалдаж харилцан муудалцаад салж хорилоор өвгтөн болоод бурхан халдун ууланд ангөрөөс элбэг гэж сонсож бурхан халдууны эзэн бурхан босгосон шинж баян уран хаатай уулзахаар нүүж ирсэн ажээ. Энэхүү 20 төмдийн ноён Хорилордой мэргэний охин Ариг уснаа төрсөн Алунгааг гуйж Добуу мэргэний гэргий болгосон ёс тийм ажээ. Алунгаа Добуу мэргэнд ирээд Бүгнүүтэй, Бэлгнүүтэй гэдэг нэртэй 2 хөвүүнийг төрүүлв. Дуваас охор ахан 4 хөвүүнтэй бүлгээ. Дуваас охрыг өгсний хойно тэрний 4 хөвүүн Добуу мэргэнийг авга гэж үзэхгүй доромжилж салж нүгээд 4 давхтан болов. Түүний хойно нэг өдөр Добуу мэргэн тогцог өндөр дээр гөрөөлөхөр гарвал ой дотор нэгэн урайхаа хүн гунжин бугаалаад хавирах цорыг шарж байхад уулзаж нөхөр шорлогдоо гэж Добуу мэргэн хэлбэл тэр хүн уушиг зүйлд ба арсыг өөрөө авч бусдыг нь цөм Добуу мэргэнд өгөв. Добуу мэргэн тэр бугын махыг ачиж явтал замд хүүхдээ хөтөлсөн нэгэн ядуу хүн учрав. Чи юм хүмб гэж Добуу мэргэн асуувал тэр хүн өгүүлрэн. Би Малиг Баяудын хүн, одоо би ядарч явна. Тэр гөрөөсний махнаас надад өг. Би энэ хөвүүнээ чамд өгье гэвэл Добуу мэргэн зөвшөөрч бугын өрөөсөн гуйыг тэр хүнд өгөөд хөвүүнийг авчирч гэртээ зарцлах болов. Тэгж байтал Добуу мэргэн үгүй боллоо. Добуу мэргэнийг үгүй болсны хойно түүний гэргий Алунгаа бэлэвсэн бөгөөтөл Бухаа хатиги, Бухаатуу салжи бодончор мунхаг гэдэг нэртэй 3 хөвүүнийг төрүүлв. Урд Добуу мэргэнийг амьд бүхий цагт төрсөн Бэлгнүүтэй, Бүгнүүтэй 2 хөвүүн их Алунгаагаас ичнээ хэлэлцэн нь бидний их ойр төрлийн эрэгтэй хүнгүү ба эргүү бөгөөтөл энэ 3 хөвүүнийг төрүүлв. Гэр дотор ганц Малиг Баяуд овгийн зарц хүн байна.
Энэ 3 хөвөн тэрний хүүхэд биз гэж ихээс далд хэлцгийг нь алунгаа мэдээд. Хаврын нэгэн өдөр хоньны хатсан мах чанаж бэлгнүүтэй бүгнүүтэй бухаа хатыг бухаатуу салжи бодончор мунхаг 5 хүүндээ идүүлээд тэднийг зэрэгцүүлэн суулгаж хүмүүрд нижгээд сумыг хугал гэж өгвөл амархан хугчиж орхив. Бас 5 мөсийг нийлүүлж баглаад хугал гэж өгвөл тавуулаа дараалан оролдож хуглаж чадсангүй. Үүнд алангуй их нь өгүүлрэн. Бэлгнүүтэй бүгнүүтэй та хоёр намайг энэ 3 хөвөнийг яахан төрүүлв? Хэний хөвөөд бол гэж сэжиглэн хэлэлцэн. Сэжиглэгч нь зөв. Гэвч та нар учрыг мэдэхгүй байна. Шүн бүр цагаан шар хүн гэрийн өрх тодхоор гүйгүүлэн орж ирээд миний хөвлийг илэхэд тэрний гэрэл миний хөвлөд шингэх бүлгээ. Тэр хүн гарах нар сарны хилээр шар нохоо мэд шаравлцаар гарч одно. Дими яахан өгүүлэн та. Тэрнээс үзүүл Тэнгэрийн хөвөд үз. Хар тэргүүт хүнтэй адилтгаж яахан болно. Хамгийн хаад болох цагт харц хүн сая учрыг мэднэ гээд бас алуунгаа 5 хөвгүүнээс сургаж өгүүлрэв. Та 5 хөвгөн миний нэгэн хевлээс төрсөн биш үү? Та нар ганц ганцаар салвал нижээд сум мэд хүнд хялбархан дийлэгдэнэ. Та нар ивэе нэгтгвэл тэр багалсан 5 сум мэд бих болж хинд ч хялбар дийлэгдэхгүй болно гэв. Тэгж байтал алуунгаа их нь үгүй болов. Их алуунгаа үгүй болсны хойно ах トゥ тавуула адуу малаа хуваахулж бэлгнүүтэй бүгнүүтэй бухаа хатыг бухаатуу салжи дөрвүүлээ юмаа хувааж аваад дүү бодончор мунхгийг ядуу гэж урагт үл тооцож хувис өгөв. Бодончор урагтис тоологдох атал энд юу хийж суун гэд гол дээрт годил сүлд орог шинхүүл морой унаж өхвөл өхий амьдруул амьдрий гэж онон мөрөн рүү зорж одов. Тэнд балжийн арал гэдэг газар хурч өвсөн эмбүүлгэр барьж суув. Тэгж байтал хар хур шувууг бор харцаг барьж идхийг үзэж гол дээрт годил сүлд орог морины хялгасаар өргөхийж тэр бор харцгийг барьж авчрав. Бодончор идэх юмгүй тул чонын гууд хорсон гөрөөсийг мирааж харван алж идэх буюу чоны идсэн сэгийг түүж гидсээ холлож харцгаа тижээсээр тэр он гарав. Хавар болж нугас ирэх цагт харцгаа сойж тавиад галуу нугас олныг алж идэж үл барах тул мөчөр бүрээс мөч гой үлгэж хожуул бүрээс 2-3 шувуу үлгсэн нь ялзархад хүрчээ. Битүү модод уулын хяраас нэгэн бүлэг иргэн түнхлэг горхин руу нүүж ирэв. Бодончор харцгаа тавин өдөр бүр тэр иргэнд очиж цэгээ гуйж угаад шүн өвсөн эмбүүл гэртээ ирж хонох бүлгээ. Тэд иргэн бодончрын харцгийг говьл эс өгөв. Тэд иргэн бодончрыг хэн юун хүн бэ гэж асуухгүй. Бодончор бас тэр иргэнийг юун иргэн гэж асуухгүй явна. Гэтэл бухаа хатигийн ах нь бодончор мухаг дүүгээ энэ онон мөрөн рүү одлоо гэж нэхэн ирж түнхлэг горхинд нутаглах тэд иргэнд хүрээд тийм морьтой тийм хүн үзэгдүү гэж сурвал тэд иргэн өгүүлрэв. Өдөр бүр нэгэн хүн манд ирж цэгээ ууж одно. Тэр хүн ба тэрний морь чиний сурдагтай адил байна. Тэрэнд нэг харцагвэ. Тэр шүн хаан хондыг мэдэхгүй. Баруун хойноос салхилхүүлвэл тэрний харцгаар бариулсан нугас галууны үд сүд нь цас мэт бударч хийсч ирнэ. Бодвол түүний гэр холгүй биз. Одоо тэрний ирэх цаг болов. Хоромхон хүлц гэв. Удалгүй түнхлэх горхин өөд нэгэн хүн айсвэ. Хурч ирвэл бодончор мөн. Бухаа хатигийн ах нь таньж аваад онон мөрөөд дагуулан дахив. Бодончор бухаа хатигийн ахын хойноос даган хатирч өгүүлрэв. Аха, би тэргүүтээ дээл захтай сайн гэвэл ах нь тэр үгийг хайхарсангүй. Бодончор мөн үгийг 2 дугаар удаа өгүүлбэл ах нь хариу хэлсэнгүй. Мөн үгийг 3 дугаар удаа хэлэхэд ах нь өгүүлрэв. Чи энэ үгийг юун дахин өгүүлнэ? Бодончор өгүүлрэв. Саяын түнхлэг горхиноо бүхий иргэнд эзэнгүй их бага сайн муу толгой шир цөм нэгэн адил чацуу байна. Ийм хялбар иргэн тул тэднийг бид эзэлж авъя. Ах нь өгүүлрэв. За тийм бол гэртээ хурч ах トゥ нартаа зөвлөлдөж тэд иргэнийг эзлэе гэж.
Гэртээ хүрээд ах トゥ нартай хэлэлцэж мордов. Тэргүүлэн хянагчид мөн бодомчрыг явуулав. Бодомчир тэргүүлэн явж нэгэн жирэмсэн эмийг барьж чи юун хүмб гэж асуувал тэр юм өгүүлрэн. Би жарчууд аданхан урайхан хүн гэв. Тэндээс ах トゥ тавуулаа тэд иргэнийг довтолж адуу малыг авч хүн ардыг зарц болгов. Тэр жирэмсэн эм бодомчирт ирж хөвөн төрөв. Түүнийг харь өвгийн хөвөн гэж жажирдэ гэж нэр идэв. Жадарны өвөг тэр болов. Тэр жажирдэн хөвөн тугуудай нэртэй бүлгээ. Тугуудай хөвөн бур булчирв. Бур булчруугийн хөвөн хар хадаан бүлгээ. Хар хадааны хөвөн жамуух бүлгээ. Жадран өвгт нь тэд болов. Тэр юм бас бодомчроос нэгэн хөвөн төрүүлв. Түүнийг барьж авсан эмийн хөвөн хэмээн Баардэ гэж нэр идэв. Баарны өвөг тэр болов. Баардын хөвөн зүтгэл бүх. Зүтгэл бүх олон юм авсан тул хөвөн нь манан мэт олон төрөв. Манан бааран өвгт нь тэд болов. Бэлгнүүтээ бэлгнүүд өвгтөн болов. Бүгнүүтээ бүгнүүд өвгтөн болов. Бухаа хатиги хатигэн өвгтөн болов. Бухаатуу салжи салжид өвгтөн болов. Бодомчир боржгон өвгтөн болов. Бодомчрын аваал имээс төрсөн Барим Ширату Хабич нэрт бүлгээ. Тэр Хабич Баатрийн эхийн инжид ирсэн эмийг бодомчир татварын болгож нэгэн хөвөн төрсөнд Жавардай нэр өгөв. Бодомчир амьд байх цагт Жавардайг зүхэл тайлгад орох эрхтэй болгов. Бодомчрыг үгүй болсны хойно тэр Жавардайг гэрт ямагт аданхан урайхаатай хүн байсан тул тэрний хөвөн гэж тайлгаас хөөж гаргав. Тэр Жэвридийн өвөг болов. Хабич Баатрийн хөвөн Минэн Тудун бүлгээ. Минэн Тудууны хөвөн Хачи хүлүг, Хачин, Хачуу, Хачуула, Харалдай, Хачуун, Начин Баатар 7 бүлгээ. Хачи хүлүгүүний хөвөн Хайду, Намуулун ихээс төрсэн бүлгээ. Хачины хөвөн Ноёгдай нэртэй бүлгээ. Ноён шиг авиртай тул ноёхон овогтон болов. Хачуугийн хөвөн Баруулдай нэрт бүлгээ. Их биетэй ба эдээ барах ховдог тул баруулаас овогтон болов. Хачуулагийн хөвөн бас эдээ барах ховдог тул их баруулаа, өчүүхэн баруулаа гэдэг хоч нэртэй болж улмаар эрдэмт баруулаа, тодайн баруулаа тэргүүтэн бараалуус овогтон болов. Харалдайн хөвүүд будаа мэт их төрүүгүй хутгалдах тул будаад овогтон болов. Хачууны хөвөн Адархида нэртэй бүлгээ. Ах トゥ угийн дунд яхир хэрүүлж тул Адархан овогтон болов. Начин Баатрийн хөвөн Урууда Мангуда 2 бүлгээ. Урууд Мангууд овогтон болов. Начин Баатрийн аваал имээс төрсөн хөвөн Шижуда Доголдай 2 бүлгээ. Хайдуугийн хөвүүд Байшинхор Догшин, Чирхаал Ямха, Чаужин өртөгээ 3 бүлгээ. Байшинхор Догшны хөвөн Тумбанаас эцэн бүлгээ. Чирхаал Ямхагийн хөвөн Сингүн бэлэг. Амгаайтан тайжууд овогтон болов. Чирхаал Ямха бэргэнээ эм болгон авч нэгэн хөвөн төржээ. Нэр нь Бирсүдэ гин. Бисүд овогтон болов. Чаужин өртөгээ 6 хөвөнтэй. Нэр нь Оронаар, Хонхаатан, Аруулаад, Сүнид, Хав Турхаас, Хинигс гэдэг тул ийм овогтон болов. Тумбанаас эцний хөвөн Хабуул хаан Сэмсэчүүла 2 бүлгээ. Сэмсэчүүлийн хөвөн Бүлтэжүү Баатар бүлгээ. Хабуул хаан 7 хөвөнтэй. Тэдний нэр нь Охин Бархаг, Бартаан Баатар, Хутуугтуу Монхор, Хутуула хаан, Хулан, Хадаан, Тодайн Отчигин гинэ. Охин Бархагийн хөвөн Хутуугтуу Зүрхий бүлгээ. Хутуугтуу Зүрхийн хөвөнд Сэчэ бихи Тайчуу 2 бүлгээ. Тэд Зүрхий овогтон болов. Бартан Баатрийн хөвүүд Мингютүү хян, Нэгүүн Тайж, Исүүхэ Баатар, Дарида Отчигин энэ 4 бүлгээ. Хутуугтуу Монхрын хөвөн Бүрий Бөхөө бүлгээ. Онон мөрний шугууд хоримлох цагт бэлгүүтэй мөрийг тэр тас цавчсан билээ. Хутуула хааны хөвүүд Зоч, Хирмау, Алтан 3 бүлгээ. Хулан Баатрийн хөвөн Их Чирэн бүлгээ.
Бадай хишлэг хоёр дархтын ноён болов. Хадаан Тодон хоёр өргөө өнгөрчээ. Хамаг Монголыг Хабуул хаан захирч байв. Хабуул хаан 7 хүүнээ байтал Сэнгүүн Бэлгээгийн хүүн Амбагайг Хамаг Монголын хаан болгохоор хэлсэн ажээ. Бөөр хөлөн хоёр нуурыг холбож урсах оршин мөрөнд айргууд, буйргууд авгийн татар аймаг нутаглана. Тэдэнд Амбагай хаан охиноо өгч өөрөө охиныг хүргэж очиод татарт баригдав. Татар Амбагай хааныг барьж Хятадын Алтан хаанд хүргүүлв. Бисүүд овгийн Балхаачи гэдэг хүнийг илч болгож Амбагай хааны хэлсэн нь Хабуул хааны 7 хүүний дундах гутуулаад миний 10 хүүний дундах хадаан тайжид чи очиж хэл. Хамгийн хаан улсын эзэн байтал охиноо өөрөө үдэж хүрэхийг надаар цээрлэл болгохтун. Би татар аймагт баригдав. 5 хурууны хумсыг тамтартал 10 хурууга барагдтал миний өшөөг авахыг оролдогтун гэж илгээжээ. Тэр цагт Исүхэ Баатар шувуу агнан явах зур олхнууд аймгаас им аваад буцаж яваа мэрэгдий их Чилээдүү гэдэг хүнтэй уулзаж тэрний имийг өнгөж үзвэл гоо үзэгсэлэнтэй хатан байна. Исүхэ Баатар гэртээ давхиж ирээд ах нэгүүн тайж дүү Дарида Отжигэн хоёрыг дагуулan мордож их Чилээдүү гүйцэж очвол тэр айж хурдан ухаан морины гуйыг ташуурдаж уулын билээр дутаав. Түүний гуруулаа цуглдан хөвөл тэр улам дутаасаар нэгэн хошууг тойрч эргэж тэргэндээ хурч ирсэнд им өөлөн үүжин өгүүлрэн. Тэр 3 хүний учрыг мэдвүү чи? Тэдний царай сэжгэлмээр байна. Чиний амьд хор хүргэж болно. Амьд минь үлдвэл эхнэрийг олоход бэрхгүй. Мухлаг тутам охид вэ? Тэрэг тутам хатад вэ? Хэрв намайг сануул дахин авсан гэргийг миний нэрээр нэрлэгтэн. Одоо амиа арчил. Миний үнрийг үнсч явгээд өмссөн цамцаа тайлж өгөв. Их Чилээдүү тэр цамцыг морин дээрээс тонгоож авмагц харуул нөгөө 3 мөн хошууг тойрч нэхэж айсвэ. Чилээдүү хурдан ухаан морины гуйыг ташуурдаж яаран онон өрнгөөд дутаав. Түүний гуруула хойноос нь нэхэж 7 даваа давтал хөөж орхиод өөлөн үжинг авч Исүхэ Баатар жолоод хөтөлж ах нэгүнтэйж тэргүүлж дүү Дарида Отжигэн хажууд нь дагаж явна. Үүнд өөлөн үжин өгүүлрэн. Миний эр чилүүдээ сэрүүн салхинд сэвлэг үсээ хийсгэж хээр хөдөө гизээ өсгөж яахан зов болов. Одоо би 2 сэвлэг үсээ хоош ургаш унжуулж яахан бодно гээд онон мөрнийг долгилтол ой шугуу ганхтал их дуугаар уйлахад Дарида Отжигэн хажуунаас өгүүлрэн. Тэврэх хайрт ирчин тэртээ давааг давав. Уйлан санах ирчин ус олны гитлэв. Хайлж уйлвч харж чамааг үзэхгүй. Хайж ирвч хаалга зам нь олдохгүй. 3 гол гитэлгэв. 3 давуулав. Хайвал мөргүй, харвал бараагүй. Хайлбал үл сонстно. Дуугавэ гэж ятгав. Өөлөн үжин Исүхэ Баатар тэгээд гэртээ авчирч гэргий болгов. Өөлөн үжин Исүхэ Баатарын авчирсан ёс ийм бүлгөө. Амбагай хаан баригдаад хадаа хутуулаа хоёрыг нэр заасан тул Хамаг Монгол тайчууд нар онон мөрний хорхногийн хүндий гэдэг газар цугларч хэлэлцээд хутуулыг хаан болгов. Монголын жаргал нь бүжиг 20 бүлгээ. Хутуулыг хаан өргөмжлөөд хорхногийн сагалгар модны доор хавирга газрыг халцартал өвдөг газрыг өлтөртөр дэвцэн бүжиглэж хоримлов. Хутуулаа хаан болоод хадаан тайчтай хоёулаа татар иргэнээс өшөө авахар мордов. Татарын хотон бараг Жали Буха хоёртой 13 удаа байлдавч Амбагай хааны өшөөг сайтар авч ис чадав. Тэр цагт Исүхэ Баатар татарын Тэмүүжин үгээ Хори Буха зэргийн татар хүнийг барьж ирэхэд жирэмсэн байсан өөлөн үүжин онны Дэлүүн болдог гэдэг газар Чингис хааныг төрүүлжээ. Чингис төрөхдөө баруун гарт шагаан чиний нүж атхан төржээ. Татарын Тэмүүжин үгээг барьж ирэх цаг тохиолдож төрөвж Тэмүүжин нэрийг өгчээ. Исүхэ Баатрын өөлөн үжнээс Тэмүүжин, Хасар, Хачун, Тэмүүгээ 4 хөвгөн төрөв. Бас Тэмүүлэн нэртэй нэгэн охин төрөв.
Тэмүүжинг 9 настай байхад зоч хасар 7 настай, хачуун алчи 5 настай, Тэмүүгөө отчигэн 3 настай Тэмүүлэн үлгийтэй байсан бүлгээ. Исүхэ-баатар Тэмүүжинг 9 настай байхад өөлөн ихийн төрхөн олхонууд иргэнд хөвүүний нагцнараас охин гуй гэж Тэмүүжинг аваад одов. Явах цамд цэгцэр чихэргүй гэдэг газрын хооронд хонгордын дээс эцэнтэй уулзав. Дээс эцэн өгүүлрэн. Исүхэ хууд аль хүрэхээр явна. Исүхэ-баатар өгүүлрэн. Миний хөвүүний нагц олхонууд иргэнээс охин гуйхаар явж байна. Тэгтэл дээс эцэн өгүүлрэн. Энэ хөвүүн чинь нүдэндээ галтай, нүүрэндээ гэрэлтэй хөвүүн байна. Исүхэ хууд би энэ шүн нэгэн зүү зүүдлэв. Цагаан шонхор шувуу нар сар хоёрыг атхан нисж ирээд миний гар дээр буув гэж зүүдлэв. Нар сарыг бид нүдээр үздэг үлээ. Гэтэл нар сарыг шонхор шувуу атгаж миний гар дээр буух нь гайхалтай. Ямар сайн тохиол учрах болов гэж би бусдад хэлсэн бүлгээ. Исүхэ хууд чи хөвөөнд дагуулж ирсэн нь даруй миний зүүдний тайлбар болов. Юун зүүд байх вэ? Танай Хяад аймгийн сүлдэрж зүүдээр дохиосон гэжээ. Манай хонгорд хэдийнээс бусдын нутаг ба хүнийг булан тэмцэлддэггүй. Харь улсыг үл довтлон, хацар сайд өгтөө хасаг тэрхэнд суулгаж, хар буур хөллөж, хатруулж одож, хаан болсон та нарын хатан суурьнд дэвшүүлж, хамт суулгана. Өөр иргэнийг үл тэмцэн, өнгө сайд өгтөө өлжигтэй тэрхэнд суулгаж, үл буур хөллөж, үүсгэж одож, өндөр суурь эзлэгчдийн өрөөл хань болгоно. Манай хонгорд хэдийнээс хацаргаа хатадтай, өнгө сайн охидтай тул зээгийн зүсээр огтын өнгөөр явна. Ногоон хүүхэд нутгаа эзэмшин, охин хүүхэд өнгө шилэгдэнэ. Исүхэ хууд миний гэрт оч. Надад өчүүхэн охин бий. Та үз. Ингэж дээс эцэн хэлээд Исүхэ гэртээ дагуулж аваачив. Исүхэ хууд охиныг үзвэл нүүртэй гэрэлтэй, нүдэндээ галтай охин тул санаанд нийлв. Түүний нэр Бүртэй гин. Тэмүүжнээс нэгэн нас ах 10-тай ажээ. Дээс эцний гэрт хоноод маргааш нь охины гуйвал дээс эцэн өгүүлрэн. Олон удаа гуйлгаж өгвөл эрхэмлэгдэх. Цөөн удаа гуйлгаж өгвөл доромжлогдох гэдэг боловч охин хүний заяа төрсөн үүдэнд үтлэхгүй тул охиноо өгье. Чи хөвөөнээ хүргэн болгож манай гэрт үлдээ гэвэл Исүхэ-баатар өгүүлрэн. Би хөвөөнөө орхи. Миний хөвөө нохооноос цочимтгой билээ. Эрхэм худ чи миний хөвөөнийг нохооноос бүүт цочвол гэд хөтөлж явсан мороор бэлэг өгч Тэмүүжинг орхиод Исүхэ-баатар буцав. Исүхэ-баатар цэгцрийн шарталд явж байтал татар иргэн хуримлаж байхдаа тохиолдоод ам цангах тул хуримд бов. Татар нар Исүхэг таньж эрхэм Исүхэ ирэв гэж хуримд суулгаад урдын булаагдсан өшөөгөө санаж нууцаар хэлэлцэн хоолнд нь хор хольж өгчээ. Исүхэ тэндээс мордож явах замд бие муужирч 3 хоног арай гэж яваад гэрт хүрч. Исүхэ өгүүлрэн. Миний дотор муу байна. Дэргэнт минь хэн байна гэж асуувал. Хонхтааны чирхаа өвгний хөвөн минлэг ойр байна гэвэл түүнийг дуудаж өгүүлрэн. Хүү минь минлэг чи сонс. Хөвөө минь балчирвэлээ. Тэмүүжин хөвөөнийг урагт орхиод ирэх замын зур татарт хорлогдов. Дотор минь муу байна. Өнчин хоцорсон дүүнараа бэлэвсэн бэргэний асархыг чи мэд. Тэмүүжин хөвөөнийг даруй явж авчир хайрт минлэг минь гээд наснаас нөгчөв.